хаач ирэхгүй байгаа энэ цаг үед Монголын иргэд харьцангуй амар тайван амьдарч байна. Эрүүл мэндийн яамны зөв тактик шийдэмгийн алхам нь аймшигт өвчнөөс хамгаалах чухал ажил болсоор байгааг NGBB компани хамт олон онцолж байна. За, эрүүл мэндийн яамд талархаж байгаагаа илэрхийлэн тед ард иргэдийнхэн төлөө хийж байгаа ажилд нь дэм болж 35 сая төгрөгийн үнэ бүхий түргэний автомашиныг энэ 7 оногт гартуулсан. За, засгийн газар, эрүүл мэндийн яам, улсын онцгой комисс миний хувьд бол маш тийм нөгөө өндөржүүлсэн бэлэн байдалд үнэхээр хариуцлагатай ажиллаж чадчихагаа гэж би дүгнэж байгаа. Мэдээж ийм ч учраас бид нар бас нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хандийг өгч байгаа. Үнэхээр маш сайхан өдөр эрүүл мэндийн салбараа мэлааж байгаад их баяртай байна. Өнөөдөр 21 оюутан зэрэг эдгэрч эмнэлгээс гарсан бид маш их баярлаж байгаа ийм өдрөө. Тэгээд одоо энэ сайхан үйл явдлыг мэлааж байгаа мэд гээж үрэн тоноглогдсон энэ сайхан машиныг эрүүл мэндийн салбарт хүлээлгэ өгч байгаад маш их баярлаа. Шинэ коронавирусын тархалтын асуудлаас санаа зовоосын хэмжээнд хിവэрэ байгаа. Дэлхийн 216 улс орны нутаг дэвсгэр халдвар тархсан хിവэрэ байна. Өнөөдөр гэхдээ 6.5 сая хүн халдвар авсан, 386 мянган хүн нас барсан ийм мэдээтэй байна. Эх оронд маань бол бас нэг талаас нөхцөл байдлаас хайцангүй тайван байгаа ч гэсэн бид нар санаа амарч болохгүй ийм үе байгаа. Зөвлөгдөн орж ирсэн 185 тохиолдол байна. Тэгээ өнөөдөр бол эднээс маань оюутнууд маань ингээд олноороо эдгэрч нэг зэрэг эмнэлгээс ингээд гарч байгаад маш их баяртай байна. Нэг өдөр 20 оюутнаас зэрэг халдвар гарахад бид бүгдээрээ маш их хямарч үлсэн бол өнөөдөр бас бүгдээрээ баярлах ийм сайхан өдөр ингээд та нар маань эрүүл мэндийн салбартаа ингээд сусамжийн гараа сонгож аваад баярлаж байгаагаа илэрхийлж байна.